Сайн уу, Энжи байна. За тэгээд өнөөдөр бол 3 сарын 7, маргааш 3 сарын 8 буюу олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр байна. Үгүй. За тэгээд энэ өдрөөр маргааш өдөр болох гээд манай ээжи манайд ээж битэрт гоё билүү явуулсан байна. За тэгээд мун бас манай бас надад гоё бэлэг өгсөн байна. Задлж үзье. Тийм, задлж үзье. Азаа их бэлэг өг. Тэгээ надад баярлаа. Баярлаа. Зинцэгтэй. Уг нь гоё. Юуно? Love you in me. Ам гоё нэг тийм ванил юунер өнөртөг байна. За. Зэйн аав минь өгсөн баялаг аав да хайртай шүү маш их баярлаа. За дэн. Би там миний тамглаа нам л юм шүү бэ. Нам. Ямар нам. Нам нь гэрээ сар нисэн хөө. А тэгээд бас зүйл нэг хөө. Нам байна. Тэрсө охтын хөтөч. Уруу. Надад тэрсө охтой зориулсан нэг хөөр мэддэг. Тэгээд би энэ номд үнэхээр тустай. Тэг хоёулыг нь уншсан. Тэгээд ээж надад ихтэй нэсэ хам мэддэг дуулгая гэтгсэн. Тэгээд би ээв гэсэн чинь Теслот тийш нам гарцсан байна гэсэн. За тэгээд би заавал ахвал нь шүү гэсэн чинь одоо аваад өгсөн байна. За би за энэ намын эзэн инхчэн гамбайр инхчэн. Тэгээ чи бит хуй. Чин шал өөр юм биш. Өмнө хоёр дээр ч хүмүүс мэдээ бахалтай нөгөө нэг ингээд амар алтартай тийм ингээд амар зүрхтэй ингээд мундуг мундуг хийсэн эмэгтэйчүүдийг гаргасан байдаг чинь одоо яа энэ дээр чинь ингээд нөгөө нэг бие махбодын өөрчлөлт өсөн насны одоо шинж тэмдэг хийж байгаа юм. Надад бас юм хүн байдаг. Гэтэ энэ илүү гоё байх. Би маш сайн ушаад толгойд мэдчих болно. Маргааш бас ээж тэгээ гоё юм хийн тээ. Маргааш. А тэгээд бас манай ингээд өнөөдөр гоё юмсан байгаа. Манай өвөд сэтгэл гаргаад бүгдээ 50,000 төгрөг бөөнөр гаргаад гоёхтуудаа билээ авч өгсөн байгаа. Бас ингээд хөвгдүүдэд баяр хөвгүүдэд баярлалаа гэж хэлье. Сайн маргааш. За тэгээд маргаашийн одоо эмэгтэйчүүдийн баяраар сайхан баярлалаа хүмүүсээ. Маргааш уулзъя шүү. А тийш нэрий. За маргааш уулзлаа. Баяртай. Аа за сайн уу хүмүүс яа би сайн уу Япон Монголын төв дээр Отин баяр гэсэн ийм хамжээ явуулж байгаа мөлий тэнд очичоод тэрлээ. Тэгээ би ийм юм хийсэн өнөөдөр. За энэ нь юу Отин баяр гэсэн та ханц юм лээ. Тэгээд энэ нь миний нэр инх чингээд тэгээд энэ ансар өдөр нь өнөөдрийг тэгээд энэ хүүхэн цэцэг би өөр хийсэн шүү. Аа хайст. Би цэцэг хийж сурсан. Дан уу гоё ийн. За сайн уу хүмүүсээ өглөөний минь. За өнөөдөр бол 3 сарын 8. Мартин нэм байна. За ээж битэр гоё охин ээжэрээ болцоонд явах гэж байна. Тэгээд явдаг байгаа. Явдаг байгаа. Мартин нэм бүрээр. За тэгээд өнөөдрийн энэ жилийн болцооны сэдв бол одоо бид нар ээж битэр юу хийж крамик гинэ нэг айга май вам ма хийгээд үү тийш очиж юм юм гэсэн. За тийш очиход жолооч хүлээж байна гэхдээ. Аз манай жолооч бол манай а байгаа. Андаач манай жолооч харин ирдгүй. За тэгээд нөгөөнийг юу хийх хаяг хийх крамик газарт очиод крамик газар хүртлээ тур баяртай.
Та гоё чинь гэлээ. Ойно. Барыгэ дуусчлаа. За бид хоёр хийчлээ. Одоо ээж бид кофе шоп руу явах болно. Энэ нэг хийгээ тэгээд өөрсдөө бодаа тэгээд 14-аас 18,000-ын дараа ирж ав гэдэг юм байна. Ямар вэ? Энийг хийсэн чинь? Гой гой. Их гой юм байна. Би өнөө нь юм дугуулсны үүдээс нэг хүүхдээ олон мөтэй хэлдэг. Гэхдээ яг ингэж машин дээр хийдэг үү байсан. Ер нь тэгээд хараад ийм ямар байдаг бол гэж хийх хөсдөг бийсэн. Билүүлчлээ. Бас. Та нараас хийж үзээр амар гой юм байна. Өгчлөлтэй юм байна. Эч хоёр ийм бол идчихэ наа. Дараа гой кофе шоп орно тий. Сайн хааллаа. Сайн хаалла. За тий эч хоёр. Сэний юм ийц за одоо кофе шоп орох гэж талах. Вай. Гадаа үгүй. Найс. Кафе шоп орж явах гэж өөрөө. Сүүд өнгө. Ингээд талх. Гоё юм аа. Сүүд өнгө. Самар тартгай хавар болж ин да. Тэнд ингээ гоё ногоо байгаад ингээ ногоон болоод ингээ ногоо гээл. Гоё яаж таа. Уламтар кофе шоу гомны бачсан тана бичлэг үзсэн бол сэсэн байгаа хоёр тавж ирж байна. Тэгээд өнөөдөр цагийг их хөвгөлтө өнгөрөөлөө. Гой гой юм хийлээ. Тэгээд аа яаж аваад маш их баярлаа. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд бүх эмтээч үүтэ баярын минь төрья. Хам баярлаарай.